нэвтрүүлэг маань та бүхэнд өсний стилистийн булангаар үргэлжлэн хүрсээрээ. За энэ хэсэгтээ манай оюунга хурмын одоо өсний өөрчлөлтийг харуулж чадна тийм ээ. Тийм. Энэ одоо хурмын цэлт харуулж байгаа. Хурмын цэлт дотроо одоо гэр өмнө л хоноо гэр ахуд өөрсдийнхөө үсийг яаж янзлах харгаг зааж исэн болвол өнөөдрийн үед гэх юм бол бүхэн хормын голын цэлт орох учраас одоо санаа авах үүднээс бас үзүүлэх байгаа. Тэгэхээр арай хамаагүй шинэлэг одоо бус энгийн нөгөө голын цэлтүүд арай өөр ч юм уу тийм шинэлэг зүйлийг бэлдсэн байгаа. За бид нарт одоо хэрэгтэй зүйл гэх юм бол мэдээж нөгөө нэг уг босгодог сам, сэнс, ороодог хайж тэгээд нөгөө голын цэлтүүдийн энэ шиг юуны сам юм бэ? Ойн хормын цэлт болон голын цэлт хамгийн хэрэгтэй зүйл бол ингээ хараа готлон шоодох шиг. Тийм бэ. Яа, юу нэг хэрэг нийлүүлдэг. Аа, за за за. Дээд нь толгор байгаа хэсгээ илүү толгор гүлтгэж нөгөө яа нэг үлээ. Ингээ ширхэг нийлүүлдэг. Огцоо гаргахгүй л гэсэн санаа юм ба шүү дээ. Зүгээр самар самнахаар нөгөө дотор байгаа бүх юмудаа бүтэн самж чаддаг. Ингээ л хор зөвхөн өнгө хэсгийг юм ба шүү дээ. Толгор болгож өгөхөд ашигладаг. Энэ бол голын цэлтэнд хамгийн хэрэгтэй зүйлүүдийн нэг. Тэгээд лакнуудаас хоёр төрөл байгаа. Би ер нь бол байнга нөгөө усан лакийг ярьдаг тийм. Шингэн лак болохоор ширхгийг илүү сайн нийлүүлж өгдөг. Илүү нөгөө нэг гялтгансан гоё харагдуулж өгдөг. Газан лак маань бол бидний мэддэг зүгээр нэг газан хэрэгэлдэг лак маань бол ерөнхийд нь бол царцаах байдлаар барьж өгдөг. Тийм, барилттай нь илүү сайн гэсэн үг. За, ингээд вакс хэрэгтэй. Вакс бол заашгүй хэрэгтэй. Яг тэгэхээр энэ ойр тойрн байдаг хүзүүний арталт үүдэг жижигхэн үснүүдээ илүү хамт нэг оруулаад өгч байгаа. Илүү гоё цэгцтэй харагдах үүднээс харуулж байна. Зүгээр лагцчаад ингэхээр нэг хаа нэгэн газар өсвөлтчээд иддик. Тэгэхээр ваксаар эхлээд ирмэг хэсгүүдийг бүгдийн сайхан ваксчаад тэгээ голын салхар орох юм бол дараа нь ямар нэг ус унжиж гарч ирээд байхгүй цэвэрхэн болно гэсэн. Бүхэл өдрийн турш ус маань нэг хивээ алдахгүй барих л хамгийн чухал шүү дээ. Тэр л хамгийн чухал байгаад тэгэхгүй одоо тухайн үед нь үсээ өөрчлөвч гэдэг юм уу энэ тэндээс нь ус унаад гараад ирвэл их онцгой харагддаг. Тэрийг л арилгах гэдэг байна тийм үү? Тэрийг бүрэн барих үүднээс хэрэв одоо энэ бүтээгдэхүүнүүдээ бүгдийг нь ашиглаад сурчих юм бол одоо өглөө 7 цагаас юм уу 6 цагаас авахлаа шөнийн 12 цаг 1 цаг хүртэл ус маань ямар ч асуудалгүй гоёроо байгаад байна гэсэн үг. Окей. За, эхлэх үү. За, модель охин маань оёрт маань ирсэн байгаа. Тэгээд ус маань бол эдгэрний урттай. Битээр бол ердөө янзлаагүй байгаа. Угаа бол одоо босгож эхэлнэ. Тэгээ хайчаар үсээ ороож эхэлнэ. Ер нь бол оролттой үсийг хөдөлгөөнд харуулад янзлахад илүү хэрэгтэй байдаг. Голын салтан дээр заашгүй юу орж ирдэг. Нөө оролт ол орж ирдэг. Тийм байгаа. За одоо сэнснээс эхлэе. Сэнснээс болохоор би хуалтнасаа хуалтаа бэлдсэн. Хуалтын тухайд нэрээ өөрчлөлт хийх үү? Хуалт бол олон янзын хуалт гэдэг нь шүү дээ. Голоороо хуваадаг хуалт маань ер нь одоо айгүй өөрөнгөө харагдуулж өгдөг. Жохон юм нөгөө нэг дугуй хэлбэртэй одоо нэг хитргийн шүгүр байх юм бол голоор хуваачаар тийм. Жохон юм голоор хуваацсан бид бөөхийн өндөг шиг нүүр хэлбэртэй болгож ирэн гэсэн үг. Дашин хуваагаад эхэлх юм. Дашин хуваалахаар хуалт маань илүү царайгаа нэг зөөвн харагдуулж ирдэг. Тийм юм байгаа. Онцлогтойгоо. Битөрийн цасалт бол ташийн хуваалтаар эхэлж байгаа. Ташийн хуваалтаас ахуулаад долгио маань ингэж үсээд артал дээр долгио орж ирхээр. Нэг хэсэг тийм шүлжээстэй бас засалтууд их тренд болоод ирсэн шүү дээ. Энэ жилийн тухайд арай өөр байгаа. Энэ жилийн тухайд гэх юм бол хитрхи классик завгуураа авих орж ирсэн байгаа. Өмнө жилүүд гэх юм бол хитрхи задгаа тавьчихсан, задгаа эсвэл бол хөнгөн маягаар байсан бол энэ жилийн хормын салтууд хитрхи классик, хитрхи одоо нөө том хэмжээний илүү авар хэмжээтэй гэсэн байхын том болж эхэлсэн байгаа. За тийм үл хэллээ тий. За эхэлцгээе. Жохон дуурах гашуун сэнсээр хэлж байгаа болохоос. Босгочоо гэсэн үг үү? Одоо л зөвхөн доошоо бол ямар ч сэнс оруулахгүй. Доошоо бид нэр бүтэн сэнс чих юм бол дараа нь яг энэ сэнсцгийн хэсгэн дээр ямар нэгэн оролт авах байгаад муу авчихдээ. Тэгэхээр яг одоо би хэрэгтэй хэсгүүд маань болохоор зөвхөн уг учраас зөвхөн уугаа босгож юм. Босгож юм.
шайтгараа санана. Готлын шайтг шигэд усний шайтг юм биш үү? Дараа нэг голын усны дараа ингээд нэг лак нь арилахгүй ингээд ширэлцэжтэй шүү дээ тий. Одоо бид нэг ночоос гэж нэрлэдэг ночоосыг зүгээр самар самнахаар амар өвдөцдөг. Иймэрхүү самар зөөлхөн зөөлхөн яхаар айгу эвтэйхэн яачдаг. Ширэлдэн арилждаг. Аа. Тэгээ. Цагаан нэр. Очоо зүгээд. Чара билсэн. Эндүүг халацсан тийм үү? Халцсан байгаа. Хуалтын тухайд хашаач хувааж болох уу? Ер нь хашаач хувааж болно. Хүний хаа нөгөө эргүүлгээс хамаараа бид юм шиг байлаа тийм. Эргүүлээ тэгээд аль тал руугаа би илүү. Энэ орох ёстой юу? Ямар нэг одоо бүтээгдэхүүн урдчилж хэрэглэхгүйгээр шууд араачих юм байна тий. Тий. Хормын цасалтан дээр мэдээж хормын өдрөө олвол одоо жишээ нь өнөөдөр бидний онцлж байгаа сэдв хормын гэрэл зураг бас орж байгаа. Тэгэхээр натурт явна гэж ярьдаг шүү дээ. Одоо хөдөөхөр зураг ахуулах тохиолдлууд байна. За энэ үед нэг төрлийн өсний цасалттай байгаад яг хормынхаа өдөр бас өөр байгаа тохиолдлууд байдаг. Тэгэхээр энэ нэг бейсэн дээр гэдэг юм уу? Ялгаатай байсан дээрөө гэж юу? Тийм. Ер нь биний бодлоор бол натурт гой байгальд авч байгаа учраас гой задгаа натуралны илүү нэг тийм амар баригдмал биш. Тийм байсан нь илүү гой харагддаг. Зурган дээр ч гэсэн илүү гой харагддаг. Одоо жишээлбэл толгойн чимэглэж хүртэл илүү гой цэцэг навчтай ч юм уу тийм. Байвал илүү гой харагддаг. Тэгээд юу маань бол хормынхаа өдрөө бол бид нар мэдээж эстранд илүү гялцэл газар байдаг учраас илүү юутай байвал их зүгээр эдэг. Илүү нэг титэм ч юм уу те толгоон гоёл нь титэм илүү гялтансан гоё зүйлээр өөрчлөгдөх. Үсний засалт маань шүрлэлтэй илүү ихэмсэг маш олон хүмүүс олон талаас харж байгаа учраас зурган дээр бол зөвхөн ортлосоо ч юм уу хойдлосоо л харагдж байгаа. Зурган дээр үлдчихэж байгаа учраас илүү гоё натуралны байвал илүү гоё харагддаг санагддаг. За би яг хойно юу хийж байна гэхээр энэ орооцсон байгаа үснүүдээ би дараа нь ашиглах юм. Энэ маань одоо энэ засалт юм аа. Ингээд ямар учиртай вэ? Удаа хугацаанд хэлбэрийн илүү тод гаргаж өгөх гэж. Одоо энэ чинь ороочор халуун байгаа шүү дээ. Халуун байгаа үсээ би дороо болгочих юм бол доошоо сунчдаг гэсэн үг. Тэгэхээр ороалтаж чир тэр чигээр нь хөргөөчхөр энэ хэлбэр маань илүү тод гарч болтно гэсэн үг. Нэрэд төрүүн титэм гэж ярьсанаас төрүү жил маш их титэмтэй хөрм болсон санагдаж байна. Энэ жилийн тухайд юу нүсний одоо нэмэлт чимэглэлүүдийн тухайд ямар тренд байгаа вэ? Чимэглэлүүд гэх юм бол маш их хязгааргүй их болсон. Өмнө нь бол бид нэр 2-3 жилийн өмнө толгоон гоёл маань хязгаартай зөвхөн цөөхөн байдаг байсан бол энэ жил маш олон болсон. Тэгэхээр энэ бол яг хувь хүний л нэг сонирхол байгаа дээ. Тэгээд дээрэс нь бас палачтайгаа цогцох хэрэгтэй. За, ерөөхдөө ийм байдлаар орно гэсэн үг үү? Бид хоёрын одоо энэ хэсгийн минут ерөөхдөө дуусчих шиг байна. За, энэ зэгтэр ингээд ороочий. За, энэ хэв дээр дахиж нэг оролт гаргаж ирнэ. Тэгээд дараагийн хэсэг дээрээ өршөлтөйг харж болох юм тий. За тэгээ дараагийн хэсэгтээ илүү одоо өөрчлөж байгаа байдлаа үзэгчдэдтэй харуулъя. Аа. Тий. Дараагийн хэсэгт олцъя. Үсний маань хоёр дахь булан маань эхэлж байна. Өнөөдрийн хувьд гэх юм бол яг хормын цэслэлтэнд зориулсан үсний цэслэлт маань орж байгаа. Өмнөх хэсэгтэрээ за дахиу хөглөн нэмсэн байгаа. Тий. За дахиу хөглөн нэмээн. За нэмэлт ерөөсөө өөрчлөлт хийгээгүй байгаа шүү дээ тий. Нэмэлт өөрчлөлт хийгээгүй байгаа. За ерөнхийдөө бол яг энэ гур маань хамгийн гол үснүүд маань болчихж байгаа. Хамгийн одоо нэг чимэглэл хийх гол үс маань болчихж байгаа. Артлын хэсэг үсээ гэх юм бол за металаа баг шиг эргүүлчихье. Артлын хэсэг үсээ.
Артлын. Артлын орох юм уу? Артлын орохгүй. Артлын сэнийг энэ хүм маягаар ингэж унжуулж ирэх юм. Аха. Тэгэхээр ингэж унжуулах үед унжуулж ирэх үед юу хийх вэ гэхээр вакс ашиглана. Аха. Одоо ваксаа ямар үед ашиглахыг харуулъя. Нэг эдгээр зэргийг аваад алган дээр нь тавиад энэ маань ер нь сэхсэхгүй л гэсэн санаа өгдөө тийм. Одоо жишээлбэл эмгтээчүүд маань ихэвчлэн ер нь хүн ингээд арталтаа жижиггүй усны тэгтэй байдаг. Одоо чихний хажууд л үс. Энэ үснүүдийг зөвхөн яг ваксаар дараад өгч нь гэсэн. Үндсэн үсэндээ гар өрөхгүй. Үндсэн үсэндээ гар өрчих юм бол юу ачна? Шалчиж чинь. Аа гоёлон сэлт хийх ус маань шалчиж чаар их навтгар шалчгаар харагдаж байна. Төрөө бас нөгөө ярины эхний хэсэг дээр ярьж исэн даашин цаа ямарааг одоо сонгож байгаас хамаарат үсний цэсэлт маань өөр юмаа гэд. Өнөөдрийн тухайд эрдний маань сонгосон даашин зин гэд цээш нийл гарсан. Аура хэлбэртэй гэд нөгөө юм нөгөө юу хэлбэртэй цэсэлтэн дээр. Ийм тохиолдолд илүүтэйгэр бүр илүү хүзүү цээжийг харагдуулах нь бас их гоё харагдаж байна. Илүү ингээд тод гаргаад ирэх юм бол илүү мөр маань илүү тод ингэж гарч иж хүзүү маань их харагддаг. Ихэнх нөх бүсгүүчүүд маань иймэрхүү асуулт яадаг хэлдэг л дээ. За би хүзүүндээ бондгоор махтаа учраас хүзүүгээ нуунад. Эсвэл би энжээний хоёр юутай учраас одоо нөгөө гарын юм гэж ярьдаг шүү дээ. Тэгээ гарынхаа энж бондгоор махтаа би илүү энийгээ нууна гэж ярьдаг. Энийгээ нуугаад ирэх юм бол илүү л бүр ингээд нэг юм но хүнжил өнгөрсөн юм шиг мэдээ нэг юм мөрлөх тусам илүү нүсэр харагдана тийм энийгээ илүү тод гаргаад дээшээ үсээ ингээд шуугаад ирэх тусам хүзүү өндөр харагдаж чээж агүй цэгцтэй харагдаж ирдэг. Тэгэхээр бас бүсгүүчүүдийн маань хамгийн их алддаг юм сонголтуудын нэг байдаг. За наата чи юу гэдэг үлээ? Ночоос гэж ночилдаг. Ночоосоо ноцоос биш ночоос юм. Би нөөөр өсөх үстэй болохоор надад ийм ноцоос ноцоос хэрэг ирсэн байдгүй. Нэг ч удаа тэгж үзээгүй юм байна. Нэг англиар Beckham гэж нэрлэдэг байхгүй юу? Ер нь хичээл дээр Beckham гэж ноцоос нэрлээд яатсан. Ээж нар л дээр үед л ингэж ярьдаг байсан гэдэг баха миний бодлоо. Тэр хэрэгэл хийх яагаад байгаа те. За баг зэрэг жоохон угын жоохон босгочоол гэсэн санаа шүү те. Хөвсгөр олоход тусалж өгч юм гэсэн. Лаг цацж байгаа маа бэхжүүлээд байна. Зүгтээ зөвхөн ууган да. Хит их газар хэрглэж юм бол дартаагаад дараагийнхаа үйл юм хийхэд саад болгочраас. Ер нь одоо ингээд төрмийн үс засалт нүүр бодолттойгаа тэгээ даашнастайгаа хосолж явах хэрэгтэй баха. Тэгэхээр магадгүй үсэний газар янзлуулчаад нүрээ нэг өөр газар очиж бодуулаач гэдэг юм уу. Энэ тал дээр бас нэг жоон зөвлөхөө гэдэг. Тий. Яг наас чинь айгүй том асуудал болж өртөг. Ягаад гэхээр одоо үс засалт хийж байгаа хүмүүс их натуралны юмд одоо мэрэгшсэн ч юм уу тий. Мейкап хийдэг хүмүүс маань их натуралны имийг илүү хийдэг ч юм уу тий. Нийт үзэл бодолтой хүмүүс байдаг шүү дээ. Тиймэрхүү хүмүүсүүдийн хооронд нь юу ахгүй болвол жишээлбэл би хоорондоо зүрх тохиолдож байгаа юм тий. Син чин үсэн янзлуулангуудаа өөр газар очиж нүрэ бодуулчаа хүрээд ирсэн чинь их нөгөө барби нэг стилий одоо нэг барби шиг амар өөрчлөлт хийдэг мейкап чин дээр очиж хийчээд хүрээд ирэхээр нөгөө хоёр мань хооронд уусгаа болчихж байгаа гэсэн. Тэгэхээр тэрийн юунад хормоо хийж байгаа бүсгүүд маань ч гэсэн тооцоолох хэрэгтэй. Би өөрийнхөө нэг өөрчлөлт хийхгүй зүгээр амар гоё хөөрхөн өөрөөрөө гоё баймаар энэ юм бол натуралны юмнуудыг сонгосон дээр би бүр хитрхи ингээд бүр шал өөр болоод бүр ингээд өмсгөл чинь чинь шиг ч юм уу тийм шал өөр болмоор байна гэдэг бол тэр талаас нь бас үс чингээ мейкап чингээ сонгох хэрэгтэй. Тэгжэл тэр хоёр чинь хоорондоо их цогцолтой гарч ирнэ. Тэгэх бол яг нөгөө нэг хой хүмүүс өдрөө очишдаг. За энэ хүн сайн гэсэн чимүү тэр хүний мейкапын харангуйтай үсэн дээр нь шууд өөр хүн дээр очиад тэгэхээр үс нүүр хоёрыг бол цогц хамтаараа шийдэх нь чухал гэсэн санаа ашиг байна. Тийм байгаа. За ерөөхдөө дуустал нь тий дуустал нь хий ночоост нь яг тэр нацоос гэдэг үгний ночоо хоёр яг дундах юм а тий Насас гэж орсоор авчдаг үсттэй тий. За, ерхийдэ боллоо. Ерхийдэ боллоо. Бүс
эсвэлчүүдийн бас нэг асуудал байна. Би их шинхэн үстэй, миний үсэн дээр энэ засалт болохгүй хааш гэдэг юм уу? Эсвэл үсээ өтгөн харагдуулах хэрэгтэй нэгэд ярьдаг шүү дээ. А оо гой хөсгөр холчлоо шүү дээ. Ардлаасаа шал өөр харна. За одоо нөгөө нэг хэрэглэгдэхүүнүүд их чухал юм аа. Тий. А хийх юу одоо нөгөө загвар маань нэг 70-80% та болоход үлдэгдэл хувьд нь бол бүтээгдэхүүн заавал хариуцдаг. Одоо шилбэл энэ гялтагнуулагч нэг жоохон шайн харагдахаар тэгээд одоо нөгөө самаа ашиглана. Энэ сам маань саяныхаа юу асна буулахгүйгээр зөвхөн самнах үүргээ гүйцэтгэж байна тийм. Зөвхөн нөгөө гаднах тавилга гаднах хэсгийг л тавилгаар болгох гэсэн. Нэрээ шайн гялтагнаж шүү. Шал өөр болж шүү. Нэр энэ бүтээгдэхүүнүүдийн онцлог их чухал ах шүү гэж. Ямар юу хэрэгтэй болох? Би нэг юмд оролцох байхтай байгаад байна та гэд. Намайг ашиглаач. Үсээ боо харга. Ингээд нэг ирзэнд юм шар ирзэн зүгээр байдیں۔ Ари бат бөх гэдэг классаа гуулгач нөгөө нэг юу ахгүй хооронд айгуусаа барьж өчтөг учраас тийм шүү дээ энэ гаднах нь жоохон юм барзгард байгаад идэх учраас хоёр талд нь юм нэгдэнг зүчнэ. Одоо би дээрэж үдсний наадах шиг ашиглах. Энэ өдөр тутамч гэсэн ашиглахад айгуу зүгээр. Үсээ ингэж нөгөө орооцолт болохгүй. Октод маань үсээ орооцолт бол нөгөө боох чинь гэдэг айгуу орооцолт болчихсон шүү дээ. Тэгээ хаанаас ашиж харах вэ? Энэ талд нь очиарч тийм үү? За. Гэ боочод энэ нэвтэнке эхлээд одоо ийм байгаад байгаа шүү дээ. Тий. Нэг нь ингээд шууд өс рүүгээ ингээд. За энийхээ нэг нь өс рүүгээ нэвдээх нь вэ? Аха. Тэгэд энэ маань ингээд гараад ирэн гүтэн. Нөгөө эрхэн уруугаараа нэвтэнке дараад зоос ингээд оруулчаад ирзэний эргүүлээд дахиж эргүүлээд аа энэ гогцоогоороо биш ерөхийн уртаар нь тий. Оо за за за. Оо ямар гоё юм бэ? Наач ястайгаа яраа биш. Авсан ч гэсэн. Одоо ингээд яагаад авсан ч гэсэн. Оо тийм бэ. Ирсэнгэр үсээ боохоор дараа нөгөө задлаа тахад зуурлаад өгдөлтэй байх хэрэгтэй гэдэг тийм. За дахиад үзлээ. Ингээд хоёр нэвдэкэр ирсэнэ ингээд гогтчихсан байгаа. За би харуулнаа. За энийг нэг нь барьж байгаа. Нэг нь өсрүүгээ ингээд хийчих нь вэ. Өгрөө. За ингээд орчихсан тохиолдолд дараа нь сунгаад одоо хуруун дээр өдөөлөл үсээ ороогоод ороогоод чанга сулаа өөрөө тохируулаад тэгээд буцаад үс рүүгээ ингэ хийчихнэ. Нэгдүгээр нь нэг боожоо хооронд гогцоо буцаад үсчдэг тэр маань байхгүй болно гэсэн үг. Хоёрдугаар илүү бат бөх сайн боогдно гэсэн үг. За ингэж ороогоод ингэж хуруун хацасыг боож. За ямар тач ингэж хийж агаад энэ хоёроо л энэ хоёр нэвдэхэл үс рүүгээ л угулчих хэрэгтэй юм байна л та. За одоо ингэ. Оо ямар гоё юм бэ. Дотор нь одоо нэг нэг ясаар бол нэг хөсөөлөгцөн байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө самныхаа ишээрээ татаа гаргаад ирэхэд хүссэн хэмжээнд татагтай гараад ирнэ гэсэн. Тэгэхээр толгойнхаа хэлбэрийг хөтөлм яналж байгаа гэсэн үг. За. За энэ дээр доотлын хэсгийн. За доотлын хэсгээ бас ночоостой. Ноцоосхтой бас аргууд байгаа. Шууд хийгээд түлхэх биш, ийм зорх маягаар. Зорх маягаар зорж үжиж, дараа нь тайлгдах нь илүү амархан тайлгдаж өгдөг. Одоо жишээлбэл ингэж зорж хүн гэсэн үг. Аа, удаанаар харуулах. Одоо ингэж үндсэн урт маань урт болох яахгүй, автагдахгүй ингэж өгнө гэсэн үг. За дахиад харуулъя. Ноцоосыг зөв хийжээч дараагийн үнэн тайлгаж хөтлөө зөв тайлгдана гэсэн үг. Нэг тийм зууралдаан тайлгддаггүй байдсан шүү дээ тий. Тэгтэн болохоор дутуу юм уу эсвэл бол юу асан гэсэн үг. За ерөөхдөө энэ хэсэг маань дуусах төх гэж байна. За үсээ бооцныг хойлоо үзэж харуулчих тий. Бооцноо. Доотлын хэсгийг яаж хандлахаа нэг харуулчих. За эргэж хараад хийж агаарай. Хараа зүж амч хоо. Дараагийн хэсэгтээ хийчихв. За тэгээд тэгвэл дараагийн хэсэг. За энэ хэсэгтээ бид үсээ ваксдаад тэгээд
баг зэрэг босгоод боочсон байгаа ирдэн дээр. Энэ маш хэрэгтэй арга шүү. Энийг ч бас сурж авлаа. За тэгвэл дараагийн хэсэгтээ өргөжлөлье. За үс сайхан бол зүс сайхан гэж хэлдэг. За тийм ч учраас манай уянга бүсгүүчүүдтэй зориулаад би бүр гомдлтоогоор хэлээ. Бүсгүүчүүдтэй зориулаад үсийг гойцсаад байгаа. Тэгээ ээлжит одоо ялангуяа хөрмийн өөрчлөлтийг одоо харуулах болно. За маш гоё өөрчлөгдөж харагдаж байна. Иймэрхүүл болох болов уу гэсэн яг вэ шүү. Харж ирсэн үү те. За төрөнийх нөгөө нэг боосон үсээ энэ дээр нөгөө болтыг харуулах гэдэг үлдээсэн байгаа. Боочоод үлдээл үсээ ингээд хөрх юм дугуй хэлбэрээр яатсан байгаа. Дэшин шуугаад. Дэшин шуурсан байгаа. За одоо энэ үлдээл үсээ гэж талт их болно. Одоо яг энэ загварынх нь нэр нь болохоор ямар нэр юм бэ? Одоо энэ нөгөө нэг долгионыг finger wave гэж нэрлэхгүй. Finger wave гэж нэрлэдэг. Тэгэхээр тэр wave-тэй ойлоо гойлонсэлт гэж нэрлэхэд ер нь бол болно. За яг тийм тогтсон нэр бол байхгүй. Аль улс орн лөө жоохон төлхөө хэрэгэлдэх юм болоо. Ер нь бол finger wave болвол юу тоо. Одоо тийм Canon дээр тэр дундаа жоохон тийм хуучны Canon дээр бол их харж ирсэн байх. Тийм классик харагдаж байна тий. Чи ер нь бол яг стилтэй хэлэх юм уу? Ийм усан долгионууд маань. Германаас, Англиас гаралтай. Тийм тэгэхээр тэрийг одоо илүү нэг өдөр тутмын гоёлтой холбогдулсан байгаа. Саяны долгионыг яаж гаргадгийг одоо энэ чинээс харуулж чинь. За тэд нар бол ингээд лагццаад ингээд тогтцсон байгаа. Энэ долгионоо энэ юу гаргаж байгаа те? Төрийнхөө нөгөө ороосон оролтоор. Оролтоо. За одоо энэ оролт маань. За нөгөө хумаад дээшлүүлж ирсэн байгаа хэрэгтэй. Хамаад дэшлэлцэн байгаа үсээ самнаад уртлын хэсэгтэй минь тий. Багхан лагтаад арц уудаа. За уртаас надаа харагдахгүй байгаа учраас. За ер нь уянга ойролцоогоор хэдэн цаг болж байна? Ер нь бол цаг хурдан юм аа. Харин тийм байна. Цаг гарan бол хийх. Цаг гарan. Тэгэхээр ер нь бол яг иймэрхүү үсээ засахыг хүсчихвэл маш сайн цагаа тооцоолохгүй бол бас нэлээд ажил орд юм биш үү? Одоо долгионоо гаргахын тулд ингээв хавчаараар тогтоож байгаа тий. Тий, хавчаарны хэрэгтэй. Лакара ер нь хэлбэрийн бариад байх гэсэн үг үү? Тий, лакара барина. Ямар бай. Тэгээд хурмын гол юм бас нөгөө үсэн дээр зүүдэг гівлөр байгаа шүү дээ тий. Аха. Тэгэхээр бүр илүү гоё зөгсөж өгөх бах тий. Харин миний үсийг ардаа. Миний үсэн дээр юу ямар засварт хийж болохоор байна. Засвар гэнэ. Сая гондолтой байгаадсэн чинь нөгөө эрэхтэй гэж тэгсэн чинь бид нар чинь юу ч нэг тийм олон байхгүй юм гэдэг шүү дээ. Нөгөө уянгагийн эрэхэл үсний хөнгийг өөрчлөн гэдээсэн. Тийм. Гэтэ одоо нүүн зав хаа уянга. Уянга зав хаа. Амралтаа авахар юу гэж тод. Тийм тий. Ян занзаар үсний хөнгийг өөрчлөөч ч юм уу тий. Ерөнхий хэлбэрээ ингэж гаргачаад. Аха. Юу нэг лаг их чухал юм байна. Бас үсний яг энийг юу дүүлээ. Үсний хайч. Үсний хайч нь бас их чухал юм байна. За мөн үсний лаг өөр юу ашигласан байв ингээ? Наа чи болохоор хоёр төрлийн. Сэнс хэрэгтэй хоёр төрлийн лаг байгаа. Хоёр төрлийн лаг. Хоёулаа хэрэг болно. За нөгөөх нь яг ямар лаг юм болоо? Усан лаг гэж байна тийм. Лаг. Аа. Лаг яхаар хоолой сэрнээд юм. Харин тийм юм аа тийм. Хүмүүсээ уучлахгүй юм байна аа ингээд байсгаал ханиалгаад байл уучлаарай. Ханиад төрчихсөн. Аа. Зоны үйлрэл танад төрсөн цөөхөн хүмүүс энийг нэ тийм. Харин тийм. Өвөл ерөөсөө төрдөггүй өвөг нь. Аа. Гэхдээ энэ чинь нөгөө нэг ханиад чинь бас их хүүтэнтэй нэг холбоотой бас биш л тийм. Нөгөө би харин халуун хүүтэн юм уу юм аа. Тийм байна тийм. Халууцж байгаа л зоны үйлрэлд бол үзэж тийм. Бас анхаараарай. Учир нь өвөх юм бол халж явж байгаа л гинт халуун байна гэд хүүтэн юм гэдэг ч юм уу хүүтэн мөхөлдс хэмжээгээр идэх ч юм уу иймэрхүү тохиолдолд бас ханы төрх магадлалтай учраас эрүүл мэндэд бас анхаарал сайн бас юм уугаарай. Харин тий уг наймхан даал ингээл ардын арга ухаанаар эмчилж гээд. За юу болж байна? Уянга. Уянга бүр харин тий бүр төвлөрсөн биз тийм нэг өнөг өмнөх нөгөөний ер нь яг энэ үсний өөрчлөлтүүдээс бодвол их ажиллагаатай юм л да тий. Тэгвэл чи цаг гаран болдог үсний цэслэлтийг ингээ богино хугацаанд үзэгчдэд харуулгаа хийж ингэдэг бол манай уянгагийн ямар ур чадртай болохыг үзэгчд манд харж байгаа хаа. Ер нь бол яг бодит хийдгээсээ жоох нөгөө цагиндаа баригдаад илүү байх. Тий эмх цэгцтэй биш гэхдээ яг хуу ерөнхий санаа утга
гаргаад нэг ийм засалт байж болдгийг шүү гэдгээ харуулж гаад үзэж байгаа. Аль болох шинэлэг, шинэ садан зүйлийг үзүүлэх хичээдэг байгаа шүү дээ, тийм ээ. Одоо их сонирхолтой Японд гоёлын салт дэлгэрж байгаа. Тэрийг дараагийн 7 хоногт би бэлдэх болно. Юу вэ? Хилч болох юм. За дараагийн блог нууцаар харуулъя. Маш сонирхолтой. За нууцаар нэг өгүүлдэг чи тээ. Гоёлын цэсэлт гэж бодхоос илүү маш амархан харагдана. Гэхдээ ирнэ хийхэд бас жоохон төвхтэй. Тэгээд айгуу гоёмсог тийм юу байгаа. Засалтай байгаа тийм. Тэр бас бэлж байгаа. Тэрний материал ордог гэж материалыг бэл. Аш бэлг. Йоо би сая уянгад шалгалтаа. А эн чин шипилк шүү дээ. Биш нэ зэж хоёр өөр төрөл аа байхгүй. Өө тийм үү. Би сая амар өөрт их ихтэй шипилк. Эний лээ. Шипилкийн нөгөө төрөл нь. Нивдик. А нивд. Нөгөө төрөл. Эний үү лээ. Ирдзэн. Эн ямар юм бэ? Нарийн шипилк. Нарийн шипилк. За эн чээ би бас тань мэдэх хичээл сууж шүү. Зүгээр шүү. Эмхтэйчүүдийн эд хэрэглэх хүнийг мэддэг болч юм. Зав цааш те ер нь л бинга тий нэгдинг шипил нэрэв чи нэг шивт нибилк ёо юу нөгөө нибилк гэж байхгүй нэгдинг шивт юу шипилк тэр хоёрыг нийлүүлчихлээ сая нийлүүлээд нэр нь гэж хоорондоо гэж хэлэхэд аа тий ингээл мэддэг гоо чамаа сая би тэгж нийлүүлээ хэлсэн бол хоёуланг нэг нэг нь аваач өгдөг нэг гэсэн байхгүй тий яг үнэ тий дөхүүлээ дөхүүлээ нэр гэждэг тий юугаар тогтоогод энэ нэрийн сонинос тий одоо нэг нэгдинг шипилк гэрэ аа бүдүн шипилк авчихна одоо ингээд лагцсан байгаа хэлбэрүүдээ нэгдинг гэрэ ингээд биш наа чи шипилк гэсэн оо хоёр чи надаа юм зааж өгч тий өөрсдөө хөдлөөд байгаа За, шипилк штэ. Шипилкээр тогтоож байгаа. Тийм. За. Нарийн шипилкч маад байгаа штэ. Авуулаарай. Бүр одоо бүр шипилк боллоо. За, яг юу ч хийсэн хөө. Ерөнхий ойлголттой байна гэдэг чинь чухал. За, ёо, болж гинөө. Шурд хармаар санагдана. Жижигхэн газар. Нэр хормын өдөр бол ерөөсөө сүйт бүсгүй бүх хүмүүсийн анхаарлын төвд байдаг шүү дээ. Сүд бүсгүй л. Сүд залуучсан бас анхаарлын төвд байдаг шүү дээ. Сүд харгал их чухал байдаг аа. За за. Бид нар ч угаасаа ер нь ойлгомжтой өдөө нэг костюм байгаа. Тэгэл ирвихээ зангаа. Тэгэл үсээ. Сүд залуу харах нэг юу байна? Шаардлага байна. Аа. Ерөөсөө тэр өдөр сүд бүсгүйтэй хэрхэн яаж хандж байгаа чинь л хамгийн чухал. Аа. Бас тийм байна тий. Тэгээ хоёул ерөнхийдөө бас ингэдэг Өнөөдөр юм шиг бас их хөрөнгөтэй холбоотой сэдвүүд болж шүү тэ. Тийм. Тэгтээ мэдээж хүмүүстэй сэтэл өгөх үүднээс. За. Манай модель маань энэ засалт маш гоё цогч. Нүрийн хэлбэрт нь бас их. Энд тэгтээ ерөнхийдөө нөгөө усан толгойн нэг хажуу тийш хаваавал илүү гоё харагдах юм байна тэ. Тийм, нэг тал руугаа, хоёр тал руугаа буугаад ирэх юм бол хитрхийн хоёр тал дээр. Тийм, ингээд аваарсан юм болчихоор энэ. Усан толгой хийж байгаа учраас За одоо ингэ нэг хатцсан шинэ. За авчаарнууд авлаа. Гайхалтай шүү дээ. Ингээ авчаартаа одоо авчаараа будгах юм бол юм шүү дээ. Төснийх нь өнгөтэй. Авах юм байна. Оо энэ хараа энэ авчаарны үүрэг ерөөсөө энэ байсан юм байна шүү дээ. Тийм биш. Тэгэл шипилк ашигласан шүү дээ. Ямар гоё юм бэ. Вау. Хөөх. Ачи харшилж аа. За одоо энэ нөгөө нэг гялцуулагч. А гялцуулагч лаку. Хөө би ингэж бас сэвж ирэв. Дээр үе нөгөө энэ долгио маань анзаарч яануу нэг юм нойтын юм шиг ингээд тий ингээд гэлд өрсөн юм шиг нойтон болчихсон. Ам гялцалгч бас ашиглаж болдгоо одоо орчин үеэр. За ерөнхий цэслэлт маань бол дуусчлаа. За. За үзэгчтэй. За билэн болсон байна. За хари. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Оо боо. Хөө хин. Штэ нөгөө Canon дээрээс харж ирсэн гэдэг. Ямар гоё юм бэ? За манай модель мөн өөрөө бас хаби ажиллагаа сайттай очирсан. Барайд авчлаа шүү. Оо, үзэгчд мань харж байгаа хаа ямар гоё харагдаж байна. Тэгээд одоо энэ дээр нэмэлтээр ямар чимэглэл байвал хэрэг зохимжтой вэ? Нэмэлтээр гівлүүрээ зүүж болно. Гівлүүр аль хэсэгт нь байв? Гівлүүрээ ер нь бас анхныхаа доотлын хэсгээсээ. Бидний гівлүүр байгаа юу? Гівлүүр өнөөдөр яг бэлгэж авсан гоо. За ингэ дүн хөтлөө. Урт талаас хэсгээсээ зүүж. За урт талаас нь үзэгчтэй харуулъя тий. Урт талаас нь бас юм.
эмэг бэлдсэн ба. Яг энэ үсний цэслэн дээр бас нөгөө тохирох эмэг юм тий. Аксессуараудаа бас их сайн анхаарах юм бол илүү гоё харагдана тий. Тий, одоо юм нэг классик загвар дээр хит их том эмэг, хит их том зүйлт зүүхээс илүү жижигхэн чамин юмнууд зүжиж илүү нөгөө нэг тансаг харагддаг. Ямар гоё юм бэ? Өстой гоё юм. Би нөгөө Азийн бас нэг кино харж ирсэн сайн татдах юм. Гардаг баг тий. Бүгэ эмэг бас ямар гоё хэмжээ нэ тий. Ахт өөр төрхийг бүр ушаал өөр олгож харагдулж байна шүү. Миний сонголт өөрийг. За хоёр өөрөөр ингээд сонголтыг хийж үзүүлээ тий. Энэ бол бас нөө миний хувийн үзэл бодолтой бас юу олчих бах. Би нэг гим гялцэл юм эсвэл бол эмэг зүйл ч юм их том юм нэг яадаг уу. За энэ талын эмэг нь бас арай өөр чамин байлбар харуулж байна. Иймэрхүү байж болох юм а гэсэн саналууд тий. Тий. Хөөше. Тэр чамин чи. Татаж өгч байна. Болохгүй шүү дээ. Хүний эсэншлийг. Модель засаж үзэх үү? За тийм ингээд басаад засаараа ямар гоё харагдах нь үү гэдэг. За. За. Зи. Оо, битэнш ямар намхан болчихоо. Хүү. Би бүр байдгаар л тэний л да. За, маш гоё юм. Модель минь өөрөө эргээд үзүүлчихвэл баг. За, өснө ийм гоё. За, ийм сүйт бүсгүйтэй бол одоо тэ юу ярих вэ тэ? Би бол хажууд нь зогсох юм бол амин чичг юм бол. Би ингээ хажууд нь зогсох гэж байна. Энэ 20 см-ийн өндөр юм өмссөн байна. Бүү шти. Нэрээ. За, маш гоё харагдчихэ. За, миний нууцыг сая дэлгэчлээс тийсе хөдөлгөөг өргөсөн юм шиг. За, ерөө суулгая суулгая. За, аль хэсэг аль эмэг нь илүү гоё юм? Урт урт нь их гоё харагдчихэ. Тийм ээ, урт нь илүү гоё юм харагдчихэ. Гэтэ тийм ч бас яг урт биш те. Яг тохирсон байдлаар байвал илүү тохирсон. Хажуу талаасаа, урдаас, ардаас ер нь альч талаас нь харсан маш гоё гоёмсог. Тэгээд хит их гоёл чимэглэлгүй. Өснө хит их тийм шүлжээс ч юм уу, янз бүрийн нэмэлт юм ирсэн ороагүй. За маш гоё юм. За баярлалаа байнга. Үнэхээр гоё санаа байна. Тэгээд үзэгчт маань хамгийн гол нь санаа авах нь чухал. Тэгээд магадгүй та хурмаа хийхээр төлөвлөж байгаа өдөр нь тоглогдчихсан байгаа бол хурмын гэрэл зурга ахуулгатайч тер. За мөн хормийнхаа өдөр ямар нүур бодолтой, ямар ус засалттай байх талаараа төлөвлөж байгаа бол энэ бас таны царайд зүрхэн тохирох хэсэгтэр бас бодолцож үзээд эхлээд шууд тэр өдрөө биш наан бас туршилтаар үсэнсэлд хийлгээд үзээрэй гэж бас хэлмээрэн. Тэгээд